Сайн бацгаана уу, энэ 7 оны үзмэгийн том эхэллээ. Монгол Ардын Хувьсгалт намын дарга намрын инхээр иргэдэд үнэгүй орон сууц өгнө гэсэн амлалтаас үүдэн бүгд найрамдах намын дарга жаргал сайхан инхүү хэлжээ. Энэ хоёр дарга маань Монгол улсын ерөнхий сайд, их хурлын дарга, ерөнхийлөгч хийжсэн хүн шүү дээ. Төрийн 3 том өндөрлөг албан тушаалыг гачсан ийм улс төрч Монголд байхгүй шүү дээ. Ноён инх хоёр бол энийг хашсан. Тэгж яхта тэгвэл энэ ядарсан зэн олноо бүгдийг үнэгүй орон сууцнд оруулж явахгүй хүснэ хэлсэн. Өнөөдөр хинч биш гудамжинд гарчгаад тэгэл хүн уруудтал хүмүүсийн амьдралын хэцүү байдлыг далимдуулж улс төрийн ажил хийж болд юм уу? Хүмүүсийг тэгж зоож болд юм уу? Одоо биеэр хүн зовж байгаа бол яс суртахуун нар зоох ажил хийж эхэлж шүү дээ. Ингэж болд юм уу ер нь? Энэ хоёр гарахаар л Америкууд, Япончууд, Европчууд, Орос хятадууд, Ши Жинпин баадангаар нь богооноор мөнгө явуулах уу те. Наадах байшингаа тэгээд нэг юм бариад наад хэдийн юм Орос улсанд оруулж байгаа гэд тэхүү. Би тэхгүй байх гэж бодож. Нийслэл хотын харилцаа арга үнэтэй даваанд хууль сахиулгын сургуулийн 39 ажилтнтай автобус осолдож 7 хүн амьнасаа алдсан харамсалтай арга гарлаа. Тус автобусны жолооч мэдүүлэг өгөхдөө тормоос авто ажиллаагүй болсон хэмээн мэдүүлжээ. Улаанбаатар хотод хууль бус мөрөөдөд тоглоомын газрууд илэрсээр байна. Заригцэг эмээнийхэн дахин нэг мөрөөдөд тоглоомын газрыг илрүүлж цагдаа нарыг дуудан шалгуулжээ. Цагдаа нар түүхийн нөөц илрүүлж харин сэтгүүлчид мөрөөдөд тоглоомын газар илрүүлж яах хэмээн эргэж сэтгэлдвчжээ. Энэ байр бол одоо Баянгол дүүргийн 18 дугаар хороонд байрлах ийм байр байгаа. За Lux House 76 гэдэг ийм объект байгаа. За энэ объектын нэг давхурт бол 2 одоо мөрөөдөд тоглоомын газар ажилтгаа гэдэг ийм мэдээлэл иргэдийн зүгээс бидэнд ирсэн. За бид цагдаагийн байгууллагынхныг бол дуудсан байгаа. Яг одоогийн байдлаар цагдаагийн байгууллагын албан хаагчид ирчихсэн байна. За цагдаагийн байгууллагын албан хаагчид бол тухайн одоо байранд мөрөөдөд тоглоомын газар үйл ажиллагаа явуулж байна гэдэг ийм мэдээллийг авсан ч гэсэн одоо тухайн энэ байрлал бол нэвтэрч орох юм боломжгүй. За энэ байрны эзэн бол Тэмүүлэн гэдэг хүн байгаа. Тэмүүлэнтэй цагдаагийн албан хаагчид бол холбогдоход Төв аймагт явж байна. 17 цагийн үед хотод орж ирнэ гэсэн ийм мэдээлэл өгсөн. Өөрөөр одоо мэдээлэл өгөөгүй байгаа. За энэ байранд бол ингээд гадна талаар нь мөнгөлөг цаастай. За энэ цонхны энэ мөнгөлөг цаасыг ингээд хуулаад үзэхээр ингээд цаа талдаа бас ийм гялгар цаастай ийм байгаа. Боловсрол соёлын шинжилгээ ухааны яамнаас сүнсний баярыг сургуулийн орчин тэмдэглэхийг хоригдолжээ. Шалтгаан нь эцэг эхчүүд гомдол гаргасан юм байна. Хоол тижэл ховорцны улмаас ойн баавга хотел руу дарж орох нь ихсээр байна. Хинтээ аймгийн Батчирэн сумбанд нэгэн баавга эзгүй айлыг эднэс үтгсэн бөгөөд тус баавгаг буудна устгасан байна. Мара болон Бисма нарын бичлэг Малпидиагийн ганагийн хуцаар дахин хүчтэй дэдтэйгээр тараагдсан энэ 7 өдрийн тренд бичлэг болоод байна. Манайхан намайга дөрөхөндөө хараахан олж өгн хараагүй дээ. Ямар тач гараад би гүйлээ. Хөрхийх өстөө тэр зүйлээ. Үзүүндээ би чин зүйлээ. Хулуун бас тийм зүйлээ. Тэр тэнцвэр алдуузаа. Тэний зав чамд олдгүй дээ. Дэсвэртэй төвчөртэй тигэдэ бай. Тэг чадвал маань хидэд боломж байна. Нийлүүнээс шулуунан дээр. Нэмэлэн. За дараа 7 хоногийн өдрийн дундаж температур 5 градус болж ирнэ. Дулаарж байгаа юм байна. Өдөртөө сайхан дулаахан байх нэ. За гарагийн бизнес тайм хэллээ гэд энэ дугаарт бизнес тайм дээр мань ажил орж ирсэнгүй. Баярлалаа. Хөөе гана. Ажил орж ирсэнгүүхээр аим сонирн байна. Чи зүгээр нэг юм ярьчихаа. Тийм. За. Гарагийн бизнесийн тайм хэллээ. Манай бизнес тайм дээр энэ дугаарт кондишн орж ирсэн байгаа. Кондишн гэдэг энэ тийм уудаг зүйл бол шартуулдаггүй, согтоодоггүй, элхийг хамгаална. Тэгээд тийм ач тустай бүтээгдэхүүн байна. Бизнес тайм. Энэ 7 өдрийн үзмэгийн таймыг хөндөрлөж байна. Дараа 7 хоногт уулзлаа. Түр баяртай баярлалаа. Чи нэр дүүтэй лөө? Бага штэ. Тэр нэг боловсрол телевизийн би багш гэдэг нэвтрүүлгийг цуг үзээж. Яг одоо ч нэвтрүүлэг л шүү дээ. Дүүтэйгээ юу? Тий. Би бүр 2 дүүгээ авчирч байгаа амлалтаар нь чичаа үзтiim үү гэж бодод. Тийм үү. Яасан ч явах вэ? Цуг үзхүү.
Дүүнэртэй чинь. Дүүнрээ танилцуулаад. Танад дүүнэртэй манай дүүнэр танилцахгүй гэж. Надад боломж олгосон охтуудын тоогоор Тоолооч тий. Яа тоолохгүй. гоогоо найзд нь ерөөсө боломж олгосон охтууд байдаг гэсэн. Нэр ой. Тэгээд би дүүс надад дуулахтаа гэдэг надад боломж олгосон охтуудын тоогоор гэдэг. Мөрөөдлөө хийгээ дотроо бодоод ит. Тэгээд гоогоо гэдэг. Чи юу нэ намайг торомжилж гэнэ үү?